За өрөө мэнд эрхэн мөндөд үзэгчтэй бид нар өнөөдөр бас нэг ялцгүй чухал асуудлаар өнөөдөр хэлцүүлэг хийхэр бэлэн боллоо. Тэр нь юу гэхээр ёс зүй ба хариуцлага гэсэн сэдв байгаа. А өнгөрсөн жил бол бас нэлээ ач холбогдол бүхий одоо дүрийн захиргааны ажилчдад холбоотой ёс зүйн дүрэм гаргасан байдаг засаг газар тэ. Тэр бол яг аргагүй айгүй хүлээлттэй байсан. Үндсэндээ бид зах зээл рүү шилжээд 30 жил өнгөрсний дараа тэр нэг үйл батлагдлаа. А энэ бол хувийн хэвшилт бол одоо хэрэгжээд яваад одоо бараг 10-р жилийн нүүр үзэж байгаа ёс зүйн дүрэм бол ер нь бол одоо аж ахуй нэгжид бол төрийн захиргааны байгууллагуудаас урд нь алхаа явж байгаа. Тэгэхээр дэлхийн даяар бол ёс зүйн кодекс, ёс зүйн дүрмийг бол томоохон аж ахуй нэгжүүд бол бүгдээрээ компанийн өдөр тутмын үйл ажиллагаанд хэрэгжүүлж явдаг. Тэгээд яагаад бид өнөөдрийн сэндийг хөтж байгаа гэхээр ёс зүй ба хариуцлага тийм. Энэ болохоор ёс зүйгаа даваад за зарим тохиолдолд хууль байхгүй ч гэсэн ёс зүйн дүрмээрээ бас асуудлуудыг шийдэх ёстой асуудлууд бол зайлшгүй байдаг. Маш энгийн жишээ дурдхад за ингээд өнгөрсөн жилийн онгоцонд Улаан Матраас Берлиний чиглэлийн онгоцон сууга явж байхад за 30 суудалтай бизнес англилийн үндсэндээ хоёрхан бизнесмен байсан. За тэгээд үлдсэн 28 хүн бол дандаа улс төрчид ба төрийн албан хаагчид байсан. Энэ бол ингээд хуульд бол одоо тэр ингээд бизнес классаар нисэж болохгүй гэсэн заалт байхгүй боловч гэхдээ тэр бол бусад орнд бол одоо тедэн цагийн нислэгт ийм албан тушаалтай хүн бизнес классаар нисэж болно, авгүй л эконом классаар нисэнэ гэх мэтлэн ингээд энэ бол ёс зүй юм л да. Энэ сэдвэр өнөөдөр бид нар ярилцъя гэж бодсон юм а. Тэгээ өнөөдөр манай нэвтрүүлгийн зочноор Баярсайхан ерхий сайдын зөвлөх за Наранбаатар 1072 хувцаа холбооны тэргүүн за сарын даваа МИК корпорацийн гүйцэтгэх захирал өдөр төх зөвлөлийн гишүүн сарын даваа нар хүрэлцэн ирсэн байна. За эхний асуулт за хуультай холбоотойгоор ямар ч гэсэн Баярсайханаас тодруулж яагаад гэхээр төрийн захиргааны болон үйлчлэгээний албан хаагчийн ёс зүйн дүрэм гэдэг дүрмийн нодон жил батлсан байдаг. Тэгэхээр энэ дотор ингээд за дутуу орчлоо тийм нэмээд бид нар цаашд бол ийм асуудлуудыг судалж байгаа гэсэн асуудлууд байгаа юу байхгүй. За ер нь бол төрийн албаны хууль шинжлэхдээ 2019 оны 1 сарын 1-ээс мөрдөж байгаа. За мөн одоо таны хэлж байгаа энэ ёс зүйн дүрэм батлагдсан байгаа. Ерөнхийдөө бол одоо сүүлийн ялангуяа 2 жил тийм Монгол Улсын засгийн газар, Монгол Улсын ерхий сайдаас ер нь бол Монгол Улс эдийн засгийн хямралт бас ёс зүйн дороотолд орчоод байна гэсэн ийм дүгнэлтийг хийж одоо нийгмээрээ, нийтээрээ ялангуяа төрийн албанд, захиргааны албанд ёс зүйг сайжруулъя гэсэн одоо ийм шийдвэрүүдийг гаргаад ингээд дүрэн баталж байна. Ганцхан энэ үүгээр цогсгүй 2018 онд багш нарын ёс зүйн дүрмээ бас одоо боловсруулсан шинжилгээ ухаан спортын яамны төрийн нэрийн бичгийн дарга байж хата. Ёс зүйн дүрмийг шинжилж баталсан байгаа бас. Тэгэхээр учир тутаг ер нь бол энэ бол маш том алхам. А яагаад гэвэл төрийн алба одоо цэвэршиж, төрийн алба ёс зүйтэй болж ийж нийгэм илүү ёс зүйтэй болно гэдэг нь бол тодорхой шүү дээ. А тэгэхээр энэ дээр нэг зүйл одоо илүү нэмж оруулах шаардлагатай байна гэж би харж байгаа юм. Юу яг гэвэл ерөөсөө одоо энэ төрийн албанд, энэ захиргааны албанд ажиллаад ёс зүй алдсны дараа биш тийм ээ. Анх одоо энэ төрийн албанд шалгуулж авахдаа тэр тухайн хүн дээр ёс зүйн зан чанарын ёс зүйн тийм үнэлэмжийг хийдэг. Өөрөөр хэлбэл нөгөө төрийн албаны шалгалт гэдэг дээр илүү хуульч, эрх зүйч гэд хуулийн шалгалт авахасаа илүү одоо ёс зүйн шалгалт сайн хандлагын шалгалт. Өөрөөр хэлбэл тэр хүн өнөөдөр хүртэл яаж хэн болж төлөвсөн юм бэ гэсэн шалгалтыг бол авж ийж төрийн албанд тэнцүүлээд цааш нь одоо нөө мэрэд зарчим ярьж байгаа шүү дээ. Энийгээ бол ёс зүй дээр ёс зүйн ур чадвар тий яг тэр зөв хүн байх ур чадвар дээр нь цааш нь твшүүлнэ. Твшүүлээд явах энэ зарчим бол амьдрал дээр хэрэгжих ёстой. Ер нь бол манад маш олон одоо дүрэм, хууль дүрэм батлагддаг боловч харамсалтай нь энэ нь бас яг амьдрал дээр тэр болгон сайн хэрэгжиж одоо чаддгүй. Тэгээ үүнээс улбалан гарсан яг тэр хуулиа дагсан дүрэм журмууд тий одоо дүрмээ дагсан тэр хэрэгжилт гэдэг чинь айгүй чухал байгаа байхгүй. Тэгэхээр одоо би урд нь бас нэг нэвтрүүлэг дээр энэ талаар бас нэлээд сайн ярьсан. Ер нь бол сая энэ төрийн албаны хууль шинжлэгдээд энэ ёс зүй ярьж авах үед бол олон орны сургалтууд явагдсан шүү дээ. Хөгжингүй оронд одоо төрийн алба нь яаж төлөвшсөн байгаа тэр орнуудынхаа
төрийн албаны сургууль энэ тал дээр мэрэгсэн хүмүүсийг урьж сургалт хийсэн төрийн албаны ялангуяа удирдах албан тушаалтнуудад. Тэгэхэд жишээлбэл тэр Сингапурын төрийн албаны сургуулийн захирал байсан Дэвид Ма гэдэг хүн хэлэхдээ Сингапурт төрийн албанд бид нар хүмүүсээ анх шалгуулж авахтаа л тэр ёс зүйн шалгуурыг тавьдаг. Ур чадвар нь бүр хоёрдугаарт гэж байгаа байхгүй. Тэгээ тэр хүн хэрвээ нэг жоохон тийм ёс зүйн хувьд төлөвшөөгүй нэг худлаа ярьдаг те эсвэл нэг жоохон л юм асуудалтай ахын бол бид нар хичнээн одоо харуурдыг сургуульд төгссөн байгаад ч бид нар бол төрийн албанд оруулдгүй гэсэн. Тэгэхээр бид нар анх оруулахдаа л тэр босхын ёс зүйн босхыг өндөр тавьж өгөхтэй. А дараа нь тэр дэвшүүлэх тийм ээ шатлал бууруулах энэ болгон дээрээ тэр ёс зүйдээр суурилсан тэр шаардлага зарчмаа ингээд тавих хэрэгтэй юм болоо гэж харж байгаа. Тэгээ энэ бол нэлийн дутагдж байгаа. Одоо төрийн албаны зөвлөлд бол зөвхөн хуулийн шалгалт, монгол хэлний шалгалт гэдэг юм уу те. Төрийн албаны зөвлөлийн шалгалт чинь зөвхөн ерхий эрдмийн шалгалт авч байгаа шүү дээ. Тэгвэл яг тэр тухайн үний тэр төрийн албаа агч байж чадах уугүй юу гэдэг тэр ёс зүйн шалгуур ерөөсөө хийгдэхгүй байгаа даа байхгүй. Энэ чухал гэж харагдчих. За, Наран Батраас асууя да. Юу гэхээр яг одоо ингээд төрийн албаа агч нарыг бол ингээд ёс зүйн дүрм гаргаад мэдрэж цаашаа сайжруулт явах бах учир дутгалтай зүйлүүд бол их байсан. Тэн дээр яг тодорхойгоо заалтууд их байлаа. Яг тэгээд миний асуух гэдэг юм нөгөө олон нийтэд сонгогдсон улсын хурлын гишүүдэд бол төрийн асуулт асуумаар л да. Үндсэн үлэр олгоцсон эрх нь асуулан байдаг. Үүрэг нь маш цөөхөн байдаг. Хариуцлага нь бүр цөөхөн байдаг. Тэр ер нь ямар тал та ингээд харуул ёс зүйн тал дээр ер нь яаж хариуцлагыг сайжруулах ёстой гэж харддаг вэ? Юунд дэр юм ёс зүй алдчихна гэж боддог вэ? Ер нь бол ингээд байж байгаа л нэг казинод толбогдсон л гэн айгүй олон асуулт ярдэн шүү дээ. Тэгэл өвөл нөгөө морины уралдаан зохион байгуулалаа л дээ. Тэр чинь бол тэгэл ёс зүйн асуудал байгаа юу байж л байгаа байхгүй тэ. Тэр энэ тал дээр юу гэж бодож байна? За хамгийн гутамшигтай одоо ёс зүйн алдаа гаргасан зүйл бол сайхан болсон шүү дээ. Одоо үндсэн хуулийн цэцгийн дарга одоо хоёр гэдэг хүн ашигналтны нөөц ашигласны төлбөрийг тэгэлсэн хуулийн залтыг нэг Стато гэдэг компани захиалгаар шахуу бараг баталж хайчаад маргааш нь Карма гэдэгт Солонгос руу явж хагаад бүсгүй хүний үгзэв бацаа үндсүүлийн цэцэн дээр бол хөхтөн гэр байдаг тийм үү. Энэ нөхцөл байдлаас болоод Монгол улсын нэр хүнд Солонгос болон дэлхийд аваар ямар их оно. Тэгэхээр бол бид нэр үнэхээр яа харахгүй зөвхөн улсын хурлын гишүүд ч биш төрийн алба бүх шатандаа одоо хаанаас хаалгач хүртэл үндсэн хуулийн цэцүүд гишүүд хүртэл тийм ийм алдаа гаргаж байхад ёс зүйн маш өндөр хариуцлагыг болоод хүлээлгэх ёстой юм байна. Би бол тантай санал нэг байна. Ёс зүйн дүрм нэг удаа уншуулад одоо өнгөрөх биш. Ёс зүйн тангараг өрөгдөг болмоо байх. Бүр тангараг тангараа хэмжээнд. Ер нь бол ёс зүй гэдгийг одоо судалдаг нийгмийн шинжилгээ ухаан нь бол асар өргөн цар хүрээтэй юм байна л дээ. Товчхондоо зөвхөн монголчлаад ёс зүй гэдэг юм чинь ер нь юу юм бэ гэд хэлэхээр манай өвөг дээдс бол сайхан үрдэг тийм. За одоо нүглийг хураахгүй бойноо хураах гэж монгол хүний өвөг дээдс юм сайхан сургаал байна. Тэгэхээр ёс зүй бол бүх сайхан бойноо нийлбэр үүс байдаг. За хичнээн боловсралтай хичнээн одоо баян тарган айлд өссөн хөрөнгө чинээтэй хүмүүс ёс зүйгүй бол тэгэл ерөөсөө одоо тэр нийгэм чинь үндсэндээ дуусчихсан л дээ. Яг тэгэхээр энэ нийгмийн чинь цөөн хідэн одоо баячууд, цөөн хідэн сэхэднүүд яг үндэндээ бол аль ч ус оронд авч явдаг юм байна. Одоо том аж ахуй нэг жүтж өгд юм уу те, хойноос жүтж өгд. Гэтэл урд нь гарч явж байгаа тэр нөхдүүд, манлайлах гэсэн нөхдүүд бизнесийн салбарт ч бай, улс төрийн салбарт ч бай, тэр ёс зүй боيو одоо сайн сайхан зүйлээ нийлбэр одоо хувь хүний талаар төлөвшл нь байхгүй бол тэгээд тэр нийгэмд бол одоо алдаа завхрал гутамшиг нь байнгын байж явах хэрэгтэй юм шиг тийм зүйл болж хувирад. Тэгээ Монголд бол ийм үзэгдэл бас нэлээ их байна. Ялангуяа улсын хурлын гишүүд за тэр нөгөө үндсэн хуулийн цэцгийн дарга нөхрөд өмгтөө нүгцэг баздаг асуудал бол ёс зүйгүй одоо асар одоо муухай үлгэр жишээ болсон. Тэгэхээр хариуцлага тооцохын тулд гаргалгаа бол бүх шатанд нь хаанаас нь хаалгач хүртэл ёс зүйн тангараг өргөлдөг байх хэрэгтэй. За таны одоо ажилдаг байгууллагч бол ингээд төр хувийн хвшлийн ингээд нэг түншлэлтэй юм шиг те нэг тийм байгууллага байгаа шүү дээ. Энэ танай байгууллагууд яг ашиг сонирхлын зөрчилтөө асуултуудыг хэрхэн ер нь шийддэг вэ? Яаж тэрийг ер нь хянаж ашиг сонирхлын зөрчлийг ер нь багасгах ажлуудыг хийдэг вэ? Зөвхөн ёс зүйн дүрмээр яд юм уу эсвэл одоо мэдээж хууль зөрчил нэг өөр асуудал аа. Гэхдээ ёс зүйн аюул тийм юугаар зохицуулах ёстой багчаа гэж хараад байгаа.
Эхэлж харуул бид нар өнөөдөр энэ рүүгээ ойртох байх гэж бодож байна л доо. Тэгэхгүйгээр зүгээр нэг цаасан дээр бичгдсэн зүйлийг одоо тий хууль байсан. Тэр одоо зүгээр одоо юу ч байх юм хамаахгүй тий. Тэгээд гадна талтаа нэг юм ярьдаг харагддаг. А яг нөхцөл байдал дээр түр Нармаатар ярьсан тий. Маш том хэмжээний бор одоо дээр нөхтөнгөр байгаа институт хүртэл өнөөдөр ийм хэмжээнд үлгэршээ үзүүлээд нийгэмдээ ийм байдлаа өөрөө дархлаагүй болчлоо гэдэг хязгаарлалтгүй болчлоо гэдэг илтгэжлээ шүү дээ тий. Я одоо ингээд бид нар дөрөнтэй уулзсан гэдэг. Аа яг тэгээд нөгөө одоо жишээл ингээд төрийн байгууллагуудаар явахаар төрийн захиргааны зарим ажилтнууд ч гэдэг юм уу, ажилтан, албан агш нар ч гэдэг юм уу, эсвэл за зарим улс төрч нар ч гэдэг юм уу. Аюу үнтэй цаг маг хэргэлдэг тийм. Тэс мөртлөө татвар төлөгчдийн мөнгөөр цалинждаг. Аа үнтэй машин ундаг гэтэл татвар төлөгчдийн мөнгөөр маш авад унчдаг тийм. Гот дотор ингээд үйлчлүүлждэг. Тэр ер нь миний хувьд бол ингээй зөвхөсгүй асуулж хараад байгаа хгүй. Ер нь бол зөв ингээд хотод ажилладаг тэр албагч магадгүй тэр жижиг уурын седан байт юм эсвэл одоо дундаа хэргэлдэг юм эсвэл одоо нийтийн тээврээр үйлчлэх ёстой ч гэдэг юм. Тиймэрхүү дүрм журм өдр явах хэрэгтэй хаал та. Тэгэхээр бид нар одоо яг энэ тал руу юм ямар цааштай ажлууд хийх ёстой вэ? Яаж хариуцлагыг илүү чангадах вэ? Тэ одоо энэ чинь нөгөө ард иргэд бол нөгөө төрдөө итгэхгүй байгаас нөгөө асуултуудын нэг нь бас яхахгүй юм шүү дээ тийм ээ. Энэ ажил бас хийгдсэн шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2018 онд тий та нар санаж байгаа бол төрийн одоо машиныг хувийн хэрэгцээнд унахгүй ээ. Төрийн машины одоо гадна талд нь албаны машин гэж бүр юугаа хүртэл стикерээ хүртэл наагаад тий. Ингээд маягтай машин хүртэл бараг джип болгон маягтай явдаг. Гэхдээ бараг тийм байсан. Тэгэхээр энэ асуудлууд бол үнэхээр цэгцэрж байгаа. Ялангуяа энэ засгийн газрын үед бол яг одоо хамгийн гол ярьж байгаа юм бол ёс суртахуун, ёс зүйг л ярьж байгаа шүү дээ. Яг энэ үүднээсээ би бас Монгол Улсын ерхий сайдыг энэ ёс зүйн дороотолд орсон энэ нийгмээ сайжруулахын тулд илүү соён гэгэрүүлэх ажлуудыг илүү хийх юм одоо хийх санаачлаг гаргаа соёлын салбарт нэлээд зүйлийг хийж эхэлж байна тийм. Тэгэхээр ер нь бол сая бас сарандаваа хэлж шүү дээ. Хүнээ яаж бэлтэх юм бэ? Тэгээ өнөөдөр бид нар нийгмээ ингээд би биенийхээ харыг гайхаад ингээд суух биш тий. Одоо яг ирээдүйд бид нар энэ Монгол улсаа хүнд өвлүүлээд цаашаага одоо өнөөдөр бол бид нар яг ачааг ингээд бас голлоод аваад явж байна аль салбартаа тий. Тэгээ бидний дараагийн үе яах юм? Тэр хүмүүсийг яаж бэлтэх юм? Яаж бид нар тэр зөв хүмүүсийг бий болгох юм гэдэг чинь маш чухал асуудал байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр нөгөө нэг би бол одоо яг одоо юу гэдэг юм?
Монгол улсын хүний хөгжлийн цогц бодлого гэдэг юм манай улсад хэрэгтэй, үүнийг хариуцдаг институц хэрэгтэй. Бид нар өнөөдөр салбар салбар уул уурхай, эдийн засаг гэл тээ маш олон хөгжил төвчл ярддаг боловч хүний хөгжлөө орхигдуулаад идгээ. Тэг хүний манай улсын баялагч одоо хүнээс өөр юм байхгүй шүү дээ. Бид нар ахгүй хүн, хүн нэг бүр тээ энэ улсын баялаг. Тийм учраас яаж хүнээ хайрлсан, хүнээ зөв хүнээрээ хүн хийсэн Монгол тэр зөв хүнийг бий болгосон ийм нийгмийг цогцлон байгуулах вэ гэдэг чинь л одоо бидний хамгийн гол анхаарах асуудал байхгүй. Тэгээ яг боловсролын одоо салбарт ажиллаж одоо ганцхан боловсролын салбар биш шүү дээ. Шинжлэх ухаан, спорт, соёлын энэ том дөрвөн салбарыг хамаарсан энэ яамд ажилласан үний үед. Ерөөсөө яг төр бол боловсролын салбарт бол хийх ажлаа тодорхой хэмжээгээр бол ингээд хүүхдүүдэд хамгаалаад хийгээ явдаг юм байна. Одоо бид нарт үнэхээр би энийг бол одоо хэний ч өмнө хариуцлагатай хэлнэ. Бид нарт эцэг их байх боловсрал байхгүй. Хадам ээж, хадам аав байх боловсрал тий тэр ёс зүйн тий мэдлэг байхгүй. А бид нарт одоо амьдралд бэлтгэгдсэн тэр бэлтгэл байхгүй. Үүнээс олж одоо ингээд гэр бүлийн төвшөнд тэр хүүхд хүмүүжүүлэх төвшөнд бид нарт аюулгүй бол асуудал гарч байгаа. Тийм учраас яаж тэр одоо энэ цөөхөн хүн амтай энэ улс орондоо тэр мэндэлсэн хүүхдийг бид нар яг тэр зөв хүн болгож одоо ингэж сайн эргэн болгоод ингээд цаашаа аваад явах вэ гэдэг дээр л манай улсын гол бодлого чиглэх хэрэгтэй юм байна. Тэгээ алсын хараа сая 20-50 гээд бас батлагдсан байж байгаа. Энэ дээр ч гэсэн одоо яг энэ хүний хөгжлийн бодлогын талаар бол бас орсон байгаа. Тэгэхээр би энэ дээр одоо миний нэг хийж байгаа судалгаа бол тэр сайн ёс зүйтэй нийгэм байгуулахын тулд сайн ёс зүйтэй иргэн хэрэгтэй. А тэр сайн ёс зүйтэй тэр зөв иргэнийг бэлтгэхийн тулд яг тэр төрснөөс нь ахуулаад одоо еврей ээжүүдийг айгүйх яриад нь штэ. Одоо яаж эднэр ийм монлалагчд байгаа юм бэ? Дэлхийд яаж ингэ толгой цохиод яаж ийм хариуцлагатай зөв боловсрал өндөртэй ийм ёс зүйтэй хүмүүс бэлтгэгдээд байгаа юм бэ? Тэгэхээр тэр 0-3 наснд ер нь Монголд ч төрж вэ, еврей ч вэ, айдлах юм ахгүй юу? Ерөөсө хүн төрлөө 0-3 наснд нь тэр ээжийн хайр, аавын хамгаалт гэдэг юмыг хүүхдэд өгчээж тэр бүрэн бүтэн сэтгэл зүрэхтэй, бусдыг хүндэлдэг, хайрладаг, нийгэмшдэг, тэ? Өөрийгөө илэрхийлж чаддаг. Бүр тэр 0-3 наснд чинь бид нарын өнөөдөр гаргаад байгаа энэ зан аран шингийн тэр гол 8 зан чанар нь яг суудсан суудаг байгаа хгүй. Тэгвэл тэр хүүхэд юугаар тутахгүй вэ гэхээр хоол тэжээлээс гадна хайр, хамгаалалт. Яруус энэ дутуу олчих юм бол тэр цэцэрлэгт хүүхэд хазаад идэх хүүхэд төрөөд гараад шнэ. Хүүхэд хатдаг шнэ. Ягаад танаа хүүхэд хазаад идэх юм бэ гэдэг нэг асуудал одоо эцэг эхчүүд болгоно мэдэн дээ. Тэгэхээр тэр хүүхэд чинь нөгөө хайр хамгаалт дутуу байгаа хүүхэд хатдаг, нийгэмшиж чаддгүй, олонний дунд орч чаддгүй, өөрийнхөө илэрхийлж чаддгүй те. Тэгээ нөх хүчрхиллээс хүчрхил төрнө гэл энэ үгнүүд чинь бүгд үнэн. Гэхдээ яаж гэдгийг тэр болгон мэдэхгүй юм. Тэгэхээр ээж болох боловсрал мэдлэг аа байх те тэр зүгээр л нэг хүүхэд чинь төрөөд нэг хоол идээд өсөөд идэх юм биш байна. Тийм учраас энэ дээр бид нар яг бүр тийм цогц бодлогоо гаргаж ирэх ёстой гэж би харж байгаа. Тэгээ тэр зан чанар чи ерөөсөө тэр бага наснд төлөвшнө. А тэгээ 3 наснаас цэцэрлэгт ороод тэр сургуулийн өмнөх боловсрал те. Тэгэл ерөөсөө 6 нас гэхэд хүн бол ирээдүйд хэн байх нь бүрэн бүтэн болчихно. Тийм учраас Дэбиос олон чудаа ярьж байгаа нөхдөдтэй бас ингээл Facebook, Instagram группийн ээжүүдийн одонтой ээжүүд ингээл уулзалтууд хийдэг. Ерөөсөө 0-3 наснд нь тэсэж төвчж хагаад хүүхдээ аль болох ээж нар хармаар байгаа маа. Тэгээ энэ тухайн засгийн газрын хуралдаанд энэ цэцэрлэгийн үр дэмж ярьж байгаа та би оруулж исэн. А тэгэхээр нөгөө нэг хүүхдүүдээ орхиод ээж нар бас ажил хиймээр байна шүү гэдэг асуудал гарч ирдэг байхгүй юу? Ер нь бол хөгжингүй орнуудыг харж хахад ялангуяа 0-3 наснд нь ээж нарыг аль болохоор ажил хийлгэхгүй бодлого орж байгаа. Тэднийг илүү цалин хангамж те нийгмийн асуудлын шийдэх хүрээгээр ингээд асуудал зохицуулж байгаа. Яагаад гэвэл энэ хүүхдийг бий гаргаад байгаа боловч энэ хүүхд чинь төрөнгөтэй улсын иргэн, улсад хамааралтай. А тэр зөв иргэн бэлтгэх нь улсад улсын хөгжилд хамааралтай болчиход байгаа хэрэг. Тийм учраас улс тэр 0-3 наснд нь хүүхдүүдээ аль болох ээжтэй нь байлгадаг те. Тэр бодлогыг бол барьдаг. Тэгээ бид нар цэцэрлэгийн хүрт хэмжээний талаар одоо яаж энэ хүрт хэмжээг бид нар багсах вэ? Одоо яаж илүү олон хүүхдүүдийг цэцэрлэгт хамруулах вэ гэхэд 2 настай хүүхдтэй ээжүүд улсын хэмжээнд бараг 50 мянга шахан байгаа хгүй. Тэгвэл цэцэрлэгт хамрагдаж чадахгүй байгаа хүүхд чинь 40 хэдэн мянга л байгаа хгүй. Тэгэхээр тэр хүүхдүүдийн ээжүүдийг хүүхдэд ер нь ээжийн хайр тэмрэлт тэр ээжийн хайр халамжаас илүү сайхан юм гэж байхгүй шүү дээ. Хүүхдэд хүнээр хүмүүжүүлчихэд
Тэгээ улс хөгжүүлэх ёстой төр бол юу байх ёстой төлөвшүүлэх ёстой гэвэл үгүй байхгүй. 0-3 наснд нь ээж заавал ингэртэй тэрж өөрийнхөө хайр халамжийг өгжөж тэр хүүхэд бүтэн зан чанартай ёсортуунтай иргэн болох тэр үндэс суурь нь бэлтгэгдэн. Хэрвээ хүүхдээ зөв хүн болгоё. Миний хүүхд сайн сайхан яваасаа гэж бодчихвол ээж бол яг гэртээ суух ёстой. А тэрийн төр яаж хамгаалах юм гэхээр одоо энэ сая 100 мянга засгийн газар бол маш сайхан асуудлыг шийдлээ шүү. Яг энэ шиг тэр хүүхдийн тэртээ тэргүй цэцэрлэгийнх нь хувьсах зардал хоолны мөнгө нь байж байгаа юм чинь тэрийг тэр хүүхдэд 2-3 настай хүүхдүүдэд өгөх те. А тэгээд тэр ээж нарын фитнес үед юм уу тэр одоо бид нар чинь социализм үед ингээд сүү авдаг байсан шүү дээ. Ингээд картер тэмдэглүүлээ. Тэгэхээр хөнгөлттэй памперс, хөнгөлттэй сүү, тижэл юу гэдгийг маш олон юугаар одоо тэр айл гэрт цэцэрлэгт явахаас нь илүүтэйгээр хамгаалч чадна. Жишээлбэл Японд яаж юм хэр 2-3 настай хүүхдийг цэцэрлэгт оруулах та. А өрхийнх нь орлогоор харж байгаа хэрвээ одоо 50,000 долларын цалинтай аа бах юм бол 50,000 доллар ч байдığım уу би зөв жишээ авч байгаа шүү. 500 долларын цалинтай аа бах юм бол үнгүй ч байдığım уу. Ингээд ерөөсөө яг төлбөртөө олгоцсон байхгүй. Тэгээд яг лиз үзэгчдэд нэг зүйлийг сонирхуулах гэхэд нүүбд бүртгэлтэй бараг энэ 190 эд орны чинь дотроос чинь ганцхан цорын ганц Монгол улсын засгийн газар л сургуулийн өмнөх боловсролыг 2 3 4 5 наснд нь бүтэн даадаг засгийн газар шүү дээ. Тэгэхээр бусд ямар ч тэр баян хөгжингүүд хөгжилтэй орнууд чинь ингэж бүтэн одоо сөбийн боловсролыг ийм он жилүүдэд ингэж дааж явдггүй байхгүй. Тэгэхээр би энэ дээр цэцэрлэгийн хүртээмжээсээ илүү хэрвээ одоо хүүхдээ зөв хүн болгоё гэвэл тэр 0-3 наснд нь ээж гэртэй байх ёстой гэдэг энэ одоо юу бол бидний одоо өнөөдрийн энэ ярьж байгаа юуны хамгийн суур шийдэл юм шүү гэдгийг хэлээ. За наабагаас тэрний асуултыг асуучмаар. Нэмэт баг зэргийн шийдэл. Тий, одоо нөгөө хариуцлагыг яаж өдөө сайжруулах уу? Тэ бид чинь хууль дүрм гаргаад байдаг тийм. Тэсэн бас тантай бол их их зүйл төр чинь санал нийлж байна. Тэгээ шийдэл дээр нь бол би бас нэг зүйлийг хэлэх гэж бодож байгаа. Ер нь бол та сая ерөөд нь багцлаад нөгөө хүн болох багаас хөдлөх болох угнаасаа гэдэг бол нэлээд боловсролын салбарын задрагаатай тайлбарлаж хэлжлээ гэж бодож байна л дээ. За яг харахгүй одоо баг насанд нь бол их эцгийн хайрыг бол аль болохоор одоо хангалттай хүртэж ямаар байна. Одоо манай аав нар бол ер нь жоохон хэнэггүй шүү дээ. Оо ээж нь хүүхдээ харж байвал болоо гэж ажлын амжуулал явж идэг. Тэгээ хүүхдүүдтэйгээ гэр бүлтэйгээ гэргийтэйгээ зарцуулж байгаа цаг нь байхгүй болохоор аавын хүмүүжэл бидэнд яаж нөлөөлдөг юм бэ гэдэг маань бас нөгөө талтай өрхөдөд байна уу та гэж бас боддог. А гихт гэлээ гихтээ одоо юу гэдгийг хүүхдээ одоо 3-4 нас хүртэл нь хүмүүжүүлээд тэгээд одоо таны хэлдгэр бол нөгөө цэцэрлэгч юм уу сургуульд нь ч юм уу даатахад орхиж болохгүй гэдэг юм чинь бол зөв л дөө. А би одоо энийг шийд хэлхийн тулд боловсролын салбар ялангуяа багшийн цалинтай холбож ярив гэсэн. Ихэнх цагаа аав ээжүүд маань ажил дээр зарцуулдаг. Тэгээ өөрөө гэртээ ирэхэд одоо ер нь бол 24 цагийн 4-5 цагийн хүүхдүүдтэйгээ цуг өнгөрөөж чадчихсан мөнгө юм уу? Тэр боловсролтод анхаарал хандуулж чадчихна, хүмүүжилтэнд анхаарал хандуулж чадчихна, ёс зүйтэй хүн болж байгаа талд нь анхаарал чадчихна гэхээр үнэн дээр нөгөө зарцуулдаг цаг маань байхгүй. А гэтэл 24 цагийн чинь бараг 10, зарим тохиолдолд 12 цаг нь багш гэдэг хүнтэй цуг байгаад байгаа. Зарим хэсэгт цэцэрлэгийн багш яаж л за тэгээд ихэнхдээ дунд сургуульд бол цэцэрлэг юу дунд сургуулийн багш нар. Гэтэл нөгөө багш нарын маань цалин хангамж юу вэ? Өнөөдөр хамгийн муу цалинтай хүмүүс багш нар болчиход. Тэгээ нийгмийн хувьд багш нар маань гадуур өгцсөн хүмүүс болчиход байгаа учраас тэр их нийгмийн уур бухимдалтай стресстэй хүмүүс сургууль цэцэрлэг дээр ямар одоо хариу стресс хүүхдүүдэд үзүүлэх вэ? Эхнэртэйгээ ч юм уу нөхөртэйгээ ч юм уу муудалж ирээд хүүхдүүдийн өмнө уцаар яриад багш нар ёс зүйгүүд үзүүлээд ингэх юм бол бас л хүүхд тэрийн дуурайгаал ирдэг. Тэгээд орой гертэ ирээд тэрийг болвол давтдаг. А тийм учраас багш нарын нийгмийн хангамжийг сайжруулахын тулд уулуурхан салбраас ч илүү цалин багшнад өгөх ёстой юм билээ. Тэгээд дор хаяж 5 сетрийн цалин өгч болно шүү дээ. Уулуурхан салбарынхан бол дунджаар одоо сая 500 2 сетрийн цалинтай байгаа. Тэгвэл яа гэвэл багш нартаа дор хаяж 5 сетрийн цалинтай болгодог нийгмийн зорилтыг урдаа тавих юм бол манай уулуурхан салбарынхан бол хангалттай дэмжинэ. Тэр багш ар гэр нийгмийнхээ асуудалд одоо санаа зовхгүйгээр хүүхдүүдэд хичээ заавал ямар сайхан бэ? Би бол ёс зүйтэй хүн болох ажлыг бол хамгийн их хүүхдүүдтэй минь цаг зарцуулдаг багш нараас их их ёстой мэйл гэж бодож байгаа. Зүг. Зүг үнэ. Тэгээд яг одоо өөр ядаж шин сайд руу нөгдл ашиг өгдөг үл чинь юм шүү Наран Батраа. Харин энийг хийхин тулд нөгөө төрийн өмс компани бас ёс зүйтэй ярих болчиход байгаа юм байна.
За, удараач асуулт надад ч орой тийм. Яг нөгөө сая хариуцлага асуулт би ягаад өндөд нэгэр нөгөө 904 гэхээр манаач нөгөө яг ингээд хууль гэж үздэггүй тийм. Тэгээд тэрийг зөрчихөөр ингээд хариуцлага тооцох юм механизмууд нь айгүй тийм тодорхой бос үү тийм. Нэг бол за уучлахгүй ч гэдэг юм уу тийм. Эсвэл за ажлаа сална ч гэдэг юм уу. За тэрийг нь 900 зөрчичлөө гэдэг нэгдүгээр шүү дээ. Асуулыг бол одоо тэрийг нь сошиал тогтоох юм эсвэл тэр байгууллагууд нь одоо 900 зөвл гэж байгуулаад тэгээд тэр нь тогтоох юм уу те. Энэ хариуцлага юу яаж сайжруулах вэ? Яаж юу гэж бодож байна та? За яг хувийн өвшөлт бол маш тодорхой шүү дээ. Одоо шууд дампуур шүү дээ. Төрийн хувийн өвшөлт бол одоо хэрвээ ихтгэл одоо юу гэдэг ёсцоогүй байгаад дээрэс нь одоо түншүүдтэй гэдэг юм уу те. Харилцаа холбоо бизнес дээр ёсцоогүй үйл ажиллагаа үзүүлэх юм бол одоо тэгэл тэрний үр дүн бол бизнес өгсөн хөрөнгө оруулалт өгсөн үйл ажиллагаа нь хумигдана. Тэгээд дампуур нэг тийм асуудал. А манай төрийн хувьд бол нэг асуудал өстөрч болон төрийн аль багч тийм нэг нэг юм байна. Сайн зорилгоо төрөх юм тулд зүгээр нийтлэг ингээ харагдж байгаа зүйл сайн зорилгоо төрөх юм бол яаж шүрсэн хамаагүй гэдэг нэг тийм нийтлэг юм хандлага яваад байна одоо бол. Нэгсэндээ юу гэж шиг ах вэ гэхээр хүүхдээ сургууль сургахын тулд хулгай хийх нь зөв юм уу буруу юм уу? Зорилго нь зөв. Гэтэ яаж гэдэг асуудал. Тэгэхээр нийтээр өнөөдөр үлгэрлж байгаа, манлайлж байгаа гэж ярил л та тийм ээ. Хүмүүс маань сайн зорилго ярьдаг. Оо бид нар тэгнэ, ингэнэ, ийм болохын тулд, тийм болохын тулд. Өнөөдөр харж байгаа, харагдж байгаа байдал бол яаж гэдэг буюу агуулгыг ингээ харахаар хулгай хийч юм уу? Одоо хүний боломжийг авч юм уу? Нэг бол одоо давуу талаа ашиглаж гэдэг юм уу? Ирэх мэдлэрээ далаа алгаж гэдэг юм уу? Тэ энэ бүгдийг чинь одоо зүйлүүд нь ихлээр яаж боيو бид нар үндсэн зорилгоорууга сайхан зорилго тавьчаад яриад байхдаа гол нь биш яаж гэдэг рүүгээ. Тэ энэ дэр сая ярьсан хоёр оролцогчийн саналтай бол би 100% нэг нь хүмүүжлээ төлөвшлийн асуудал. Гэхдээ нэг манай боловсролын би нөгөө боловсролын реформ хөтөлбөрийн бас гишүүн гэж явж байгаа. Тэр утгаараа хэдүүлээ бас боловсрал дээр нэлээд сая ярьцлаа гэж бодож чинь. Тэгээ боловсрал дээр нэг хідэн зүйлийг хэлэхэд энэ ёс зүй гэдэг бол яг хуу төр толгой бид нар том институцыг яриахасад энэ Монголыг муухан харагдуулж байгаа. Монгол хүний үн цэнийг тэр чигт нь байхгүй болгож байгаа зүйл болоо хэрчлээ одоо. Тэгэхээр бидрийг бол ингэж харааш бат дорж дулан бол окей муухан худлаа ярьдаг муухан юм байна. Окей бид нар ойлгочлаа. За угаасаа. А гэтэл бидрийг харж байгаа нөө харилцаж байгаа хамтарч ажиллаж байгаа түншүүд маань биднэрт итгэх гэж байгаа хүмүүс, бидэртээ ойлголцъё гэж байгаа Монголыг гэж байгаа хүмүүс маань өнөөдөр Монголоос зайгаа барьад. Тэгэхээр энэ маань өөрөө жижиг бизнес төр, жижиг иргэн дээр төдийгүй. Энэ маань өөрөө ийм нэг уулын монголчин сэрэг гээд нэгтрийн хамтрыг гэдэг. Бибинийг хүлийн зөвшөөрт хамт байх нь илүү үр дүнтэй гэдэг. Гэтэл бибиний хоёр хүн хоорондын зайг улам илүү холдож байгаа хүчин зүйл болоод нөгөө үндсэн хууль дээр байдаг сайхан үнэт зүйл, сайхан зүйлүүдийг чинь бүгдээрингээ ингээд шалан дээр авчирчихж байгаа. Тэгэхээр миний хэлэх гээд байгаа зүйл бол төрөн мэдээж багшийн боловсролын асуудал чухлаас гадна монгол хүн байна гэдэг чинь 1-7 наснд угаасаа шинжлэх ухаанаараа тэр төлөвшөл, тэр хүмүүжил нь тогтцсан асуудал. А тэрийг бид нар боловсрал дээр ороод ирэхлээр хийх зүйлийг хийснийх нь төлөө дээрээс нь мөнгө, дээрээс нь шагнадаг тогтолцоог өөрчлөх ёстой. Нэгсэндээ тэр хөвс сурах юм аа, өстой юм аа сурсныхаа төлөө ахаад одоо бид нар ингээ гүшүүрэг хэрэглээд шүү дээ. Өөр янз янзын зүйл. Тэгэхээр чин тэр хөвгтийн суралцж байгаа, боловсрч байгаа, төлөвшөж байгаа асуудал чинь өөр болоод ирж байгаа аахгүй юу? Тэгэхээр бид нар энэ суураас нь шинжлэх ёстой. Тэгээд сайн муу одоо юу гэдэг нь зүв сайн муу үнэн худлаас гадна зүв буруугийн хэмжүүр бол боловсрал дээр бол яхаа аргагүй чухлаа. Тийм учраас боловсрал ярьж байгаа бол бид нар өнөөдөр зүв буруугийн асуудлыг бас харах хэрэгтэй гэж мэдчих гээд байна. За. Кубус, бом витамин. Кубус, ямар сахар вэ? Кубус, дүрэн жимс. Тэгээд юу гэж? Кубус, чамайг өндөр болгоно. Өндөр, өндөр, өндөр болгоно. Кубус. Нүдэл, яг яаттэй байна. MCS Coca-Cola-гийн бүтээгдэхүүнийг Namang Eco Express-ээс худалдан авах бүртээ 200 U-Point оноо цуглуулаарай. U-Point. Mr. Eco, илгээ харьшээ. Хамгийн сайхан өдөр гэртээ гэр бүлийнхэнтэйгээ баярлацгаая. Сансар сүлжээ дэлгүүр. Гуччи. Такос. Юго Босс премиум нэртэд Duty Free-гээс баг үнээр. Эртэрвэл илүү хямдар. Улаанбаатар дэлгүүрийн 1-р давхурд. Sketch Air. Спортын дух.
агаарын мэдрэмж, агаар солилц суудагчтай Memory Foam уловч. Та газар дээр хэд удаан алгасаа, одоо агаард чингүүдэх цаг боллоо. Sketch Air ямар байдгийг өнсөөд мэдрээрэй. Sketch Air-ийг зөвхөн Sketchers-ээс. Улаанбаатар хөтөлбөр. Траплекс крем нь зөвхөн өвдөлт намдахаас гадна уйны мөгөөрсөн эдийг бэхжүүлэхэд тустай. Хүснэ, чадна, хийн. Траплекс крем. Байер. Амтан чарсан KFC дахиага хүргүүлэн ах утас 7555 10 KFC таныг сонсож байна. KFC 5, 10, 20, 30% хямдрал. Түшгийн оройхоо сайхны Duty Free-гээс 7-8 Замбатрах дэлгүүрийн 1 дагуурт. Gucci Lacoste Hugo Boss Premium үнэртнүүд Duty Free-гээс баг үнээр. Эртэргүйл илүү хямдар. Замбатрах дэлгүүрийн 1-дүүр дагуурт. Sketch Air Sporting Tour агаарын мэдрэмж, агаар солилц суудагчтай Memory Foam уловч. Та газар дээр хэд удаан алгасаа, одоо агаард чингүүдэх цаг боллоо. Sketch Air ямар байдгийг өнсөөд мэдрээрэй. Sketch Air-ийг зөвхөн Sketchers-ээс. Улаанбаатар хөтөлбөр. Мосын өөрийгөө хайрлагсаар эхэллээ. Гоо сайхны бүтээгдэхүүнүүд 10-20% хямдрлаа. 5, 10, 20, 30, 40% хямдрал. Түшгийн оройхоо сайхны Duty Free-гээс 7-8 Замбатрах дэлгүүрийн 1 дагуурт. Сансар сүлжээ дэлгүүр. Мистер Эко илгээ хайрлаа. MCS Coca-Cola-гийн бүтээгдэхүүнийг Наман Эко Экспресс-ээс худалдан авах бүртээ 200 U-Point оноо цуглуулаарай. U-Point. Нүдэл. Яаттэй гоё. Яг би дахиад өөр нэг асуудал бас та нартай хуваалцах хэрэгтэй болчиход байна л да. Юу гэхээр яг сарын өмнө 100 сайн асуудлаар нөгөө хөвлийн уурал игээд за нөгөө арслан намын холбоотойгоор за хууль төрөн зурцсан байж болцсохгүй байна гэд хууль хяналтын байгууллагуудад тандлаа. За гурван байгууллагад тандсан гурван дээр нь одоо хэрэг үүсэх боломжгүй юм байна гэсэн хариу авсан. За хуульчдтай уулзахаар наачм бол хууль зөрчсөн байна гэдэг асуудал ирдэг. За тэгсэн мөртлөө баасан хүүгээд маханд ижгаад арсан нам дорсныг нөхөр над тэр гомдол гарамгүй над тэр шууд эрэгүү хэрэг үүсчихдэг байхгүй. Тэгэхээр энэ яг би бол ингэ харж лээ л да ашиг сонирхлын зөрчил нэгдүгürt явагдж байна. За хууль нь хүнд үүчлдэг болсон юм шиг байна. Энд чинь бүгдэрэг л ялгаагүй авахгүй нэл хараал арах юм бол одоо магадгүй тэр хууль хяналтын байгууллагад ажиллаж байгаа хүмүүс бол ажиллаа л хийж байгаа. Гэхдээ тэрийг хүний одоо хууль зөрчлөө гэж хэлэхэд хэцүү дээ. Гэхдээ энэ чинь бас ялгаа авахгүй ёс зүйн асуудал байхгүй. Ашиг сонирхлын зөрчилтэй холбоотой асуудал байхгүй. Одоо жишээл тэр эрдэнэ гэдэг хүн за ялаа те нам одоо намын дарга болохоор ерхий сайд болоод за ингээд миний ажилтаа ярина гэдэг юм уу эсвэл өөрийн томилхт нь оролцсон байт юм уу те нэг тийм ёс зүйн асуудал бас энэ дэр яваад байгаа байхгүй эн чинь тэгээд энэ нь явсаар хагаад эргээгээд хууль хэрэгжих шатан дээр очихороо ингээд ард иргэдэд нь хууль үйлчлдэг мөртлөө а томчуудад нь хууль үйлчлдэггүй байх ийм асуудал руу явчихад байгаа байхгүй тэгэхээр жишээл одоо ингээд би дөнгөж сайн ингээд за дурдлаа шүү дээ усыг хурлын гишүү ёс зүйн асуудлыг усын хүрлийн гишүүнтэй холбоотой ёс зүйн асуудлыг хөндөхөр ингээд явдггүй те нөгөө дахин халтшгүй ирэх мөрхийн ард нуугдчихдаг те та энэ талаар юу гэж бодож энийг юм яаж сайжруулах боломжтой вэ? Энд чинь харин тийм байх тогтолцоо байгаад байгаа байхгүй юу? Тогтолцоо байгаад тийм шүү дээ. Би ч гэсэн одоо ингээд ер нь бол хууль бус зүйлтэй тэмцээл ингээд нэг хууль хэрэгждэг байгаасаа гээд нөгөө чимэдгүй сайхан үг байгаа шүү дээ. Хууль гэдэг бол дээдсийг одоо эрхэмлэн хязгаарлах дооцыг инэрэн харьлахын тулд хууль байдаг юм аа. Тэр хуулийн дор бүгд тэгш ирэхтэй гэчээд яг ингээд албан тушаалтнуудад хууль үйлчлдэг нэг юм асуудал бол үнэхээр байдаг. А би энэ бол буруу. А тэгэхээр ийм юмнаас ч юм болоод л нөгөө нэг за ерөөсөө улс төр мухай. Албан тушаалтнууд бүгд мухай. Бүгд худалч, бүгд иддэг ууддаг гэсэн ямиг одоо ингээд нийтээрээ ярьж байна тийм ээ. Тэгэхээр хууль бол үйлчлдэг ах хэвээр энэний тулд одоо энэ нэг сая нэг хэдэн жил тогтцсон нэг юм тогтолцоо байж штэ. Хууль хяналтын байгууллагад асуудал очиулна шийдэгддэг.
зарим асуудал нэг хурдан яваад байдаг, зарим асуудал нь бүр дарагдаад хинийхэн ч юунд нь мэдгүй алга болчихдаг тийм. Тэгээ энэ чинь л одоо яг эргэж шүүлчлэх хэрэгтэй байхгүй. А дээрэс нь би бас зүгээр энэ дээр нэг юм мартчихаасаа өмнө хэлье. Хариуцлага алдчихад тэгээд ажлаас чөлөөлөгдчихвөл тэр хариуцлага үүрцэн гэж ойлгоод байгаа байхгүй. Энэ бол одоо миний бүр ганц ойлгодгүй юм байгаа даа. Тэр хүн чинь ажлаа өгөөд дээрэс нь тэр хуулийн хариуцлага хүлээх ёстой шүү дээ. Ямар нэгэн одоо ажлын хариуцлага алдсан бол. Тэгвэл одоо ямар юм бас айгүй нийтлэг байна гэхлээр За хөрхийн ажлаа өгсөн юм чи яах вэ? Ажлаа өгсөн юм чи одоо явж байгаа үний араас өшгөлөөд явах ч гэх шиг тий. Ажлаа өгсөн юм чи одоо ингээ болоо. Тэгвэл хүн идэж ууж байгаа цайхаа ажлаа өгөөл явчдаг байл та тий. Ер нь тийм л юм одоо ингээ тогтцоод байна. Тэгэхээр энэ бол бас нөгөө тогтолцоо. Нэг тийм тогтолцоо байна. Одоо би ямар тогтолцоо гэдгийг нь бол хэлж чадахгүй байна. Ямар ч байсан гэсэн ялангуяа одоо авилгатаа тэмцэх газар тэ төрийн албаны зөвлөл гэх мэт энэ нийгмийн одоо энэ нөгөө нэг одоо итгэлийг хүлээж нэг гордож харж штэ хүмүүс цаа нэг энэ эрх мэдэлтэй газар нь ингээд нэг шийтчихээсэ гэсэн энэ одоо байгууллагууд хууль шүүх цагдаа тэ энэ хууль хүчний байгууллагууд тэгээд энэ одоо төрийн албанд бол төрийн албаны зөвлөл за тэгээд түүнийг одоо ингээд хянждаг авилгатаа тэмцэх газар энд байгаа хүмүүс өөрсдөө бас их ёс зүйтэй ажиллах хэрэгтэй байхгүй ёс зүйтэй шуурхай алагчлалтгүй ялгуурлалтгүй тэгэж явах хэрэгтэй. Тэгвэл тан дээр тохиолдсон асуудал бол би бол бас биеэрээ туулсан тулсан юм бол байдаг. Тэгэхээр өшөө дээрээс нь миний бүр хамгийн их хэвдүүлэг хүргэж байгаа юм гэвэл хариуцлага алдаж баахан хууль зөрчиж юм боснуулж салбар самарчаад тэгээд за ажлаасаа чөлөөлөгдөөл ингээд за тэгээд явцсан юм чи яах вэ гэдэг энэ нэг юм муухай юм биш. Тэр хүмүүс чинь хариуцлага хүлээх ёстой байхгүй. Хэрвээ ингээд ах юм бол ар араас нь орж ирж байгаа тэр хүмүүс чинь хариуцлагатай болно байхгүй. Тэгээ ялангуяа тэр дунд шатанд байгаа хүмүүсийг бол хинч магдгүй энэ ус төржүүлчих ярдггүй юм шиг байгаа юм. Тооч хинч ярдггүй те. Тэгэхээр тэр асуудал чинь тэнд айгүйх байгаад байна шүү дээ. Тэгээ одоо Наран Батраас яг энэ асуултыг дахиж асууя. Ягаад тэгэхээр та бол сүүлийн 4 жил нөгөө бас хонглоор ингэж чирүүлсэн те. Жижиг хонглоор чирүүлсэн. За одоо тэр хонглоохан тэр төлхүүр нь бас яг нэг хүнд л адилхан нэг хүнд байгаад тах шиг байна л да. Таныг ширж ийсэн за одоо энэ хууль яналт бас юм байгууллагуудыг үйлчлэх байгаанууд нь яг адилхан хүмүүсийн л карманд байгаад тах шиг байна. Тэгэхээр та бол одоо яг энийг бүгдийг нь үтсэн. За одоо тэр нэг буруу шийдвэр гаргаж одоо баахан хэрэг үүсгэж хуулиар далаалгаж яасан одоо тэр хууль яналтын байгууллагын хүмүүс тэр эргээгээд одоо бүх ажил асуудлууд хэрэгсэхгүй болохоор тэр хүмүүс тэр ямар жишээл ямар хариуцлагын асуул яригддаг вэ. За хоёрдугаар талаар за улсын их хурлын гишүүдэд орсны дараа хариуцлагын ер нь ямар оо журмуудыг нэмэгдүүлэх ёстой вэ? Та юу гэж бодож байна? Сүүлийн асуултаас нь эхлэе. За улсын их хурлын гишүүдийг хариуцлагатай болох ёс зүйтэй болохын тулд их хурлын танхимд улсын их хурлын гишүүн худлаа ярьсныхаа төлөө хариуцлага хүлээхгүй гэдэг байдлыг бол засах хэрэгтэй. Их хурлын танхимаас зарим хүмүүс намайг гүтгэжээлээ шүү дээ. Их хурлын дарга байсан гүтгэжэл Ялтан Наранбаатар гэж Хэрэгтэн Наранбаатар гэх чинь. Тэгээ доор нь одоо юу гэдэг нь хууль хүчний байгууллагууд нь хэрэг шалгаж байгаа гэж худлаа өнөө баахан үүсгэж ингэж одоо янз бүрийн байдлаар нийгэмд нэг одоо хулгайч худлагч одоо юу гэдгийг те одоо юм гүтгэгч юм амьдраад байгаа юм шиг ийм байдлаар хүний одоо нэр төрт халдах ёс зүгээр одоо хууль хүчний байгууллага халдах ажлыг бол аргагүй сүүлийн 5 жил бол над дээр сайн хангалттай хийсэн. Тэгээ би бол одоо жирийн нэгмүү артын хүүхэд шүү дээ. Жирийн нэгмүү одоо уулуурхаа мэрэгжилтэн бас өөрийнхөө мэдлэг боловсролыг бас энэ салбараас хой хөртөж байгаа Монголынхаа ард түмэнд бас илүү өгөөчтэй байхын төлөө оюун ухаанаа зарж явж бас эрсдлийг бас хүлээж авч байгаа хүн хэцүү байдаг. Энийний гол шалтгаан дээр хонгил гэдэг юмд байгаа. Хонгил гэдгийг одоо товчоор тайлбарлахад цагдаагийн байгууллага нь худлаагаасаа хэрэг гүйцэтгэдэг. Прокурорууд нь худлаагаас зохиомл хэрэг наа цаа нэмж үсгдэг. Шүүх нь одоо улс төрчдийн нөлөөнд одоо долгинох гэх юм уу? Эсвэл улс төрийн нөлөөллийг ашиглаж илүү өндөр албан тушаалд очих ч гэдэг юм уу? Ийм нөхцөл байдлаар ажилладаг нэг юм хонглоор хойноос нь одоо түрээд өшгөлөд тэр цаатлын одоо шүүх шорон хүртэл явуулцдаг. Ийм чинь нэг юм байгаад байгаа байхгүй юу? Энд ч бас дахиад нөгөө хууль хүчний байгууллагын ёс зүй шүүхийн ёс зүй, прокурорын ёс зүй, цагдаагийн ажилтны ёс зүйтэй холбоотой асуудал. Хамгийн гол нь
Тэд нар маань бас нөгөө улс төрчдийн нэлтэнд орцсон учраас ийм байгаад. Нэг улс төрчийн дургуг хөрөх юм бол насаараа зоолгоно. Ийм жижигхэн бодолтой жижиг улс төрчдөд бол одоо зөндөө байгаа шүү дээ. Тийм улс төрчдгийг бол одоо юу гэдэг юм. Ястаа нөгөө хуучирсан ялцсан нөхдүүдийг бол хуучирсан өмс шиг солих цаг нь л одоо болцсон байна л гэж бодож байгаа. Тэгэхээр танд шийдтэй дахиж давтаж хэлэхэд улсын хурлын гишүүд, их хурлын дарга хүмүүс улсын хурлын тахимаас худал ярьж хүний гүтгэснийхээ төлөө хариуцлага хүлээдгүй байдлыг болох хэрэгтэй. Хариуцлагын тал дээр ер нь бол одоо бид нар бол одоо ямиг зарим нэг ямиг тордоод ингэж сайжруулна гэдэг нэг юм ойлголт байдаг. Гэтэ одоо бол эрс шинчлэлт өөрчлөлт хийхгүй бол явах болчлоо. Тэгэхээр энэ нь л асуудал. Тэгэхээр энэ шинчлэлт хийхгүй бол энэ механизм угаасаа одоо юу гэдэг нь гацчлаа. Энэ механизмд угаасаа итгэл үзүүлэх байдал угаасаа бүгд байхгүй болчлоо. Тэгэ одоо ер нь хүчний байгууллагуудыг харуул нэг тийм ойлголт өгдөг. Хүн нь байвал хэрэг нь бол олоо тавьчна гэдэг юм ийм зүгээр энгийн хүн хүртэл ярьж штэ одоо энэ чинь. Тэгэхээр хэнийг өнөөдөр одоо хэн байсан ч маргааш хинч болгож болохоор ийм тогтолцоо уулчлаа. Энэ тэгээд нөгөө зорьсон зорилго мөн юм уу биш юм уу? Хүрийг гэж хурч бүссэн үрдүн мөн юм уу биш юм уу? Тэгэхээр 100% санал нэг юм. Энийг бол одоо сайжруулах ямар ч боломж байхгүй. Шууд өөрчлөх хэрэгтэй, шинчлэх хэрэгтэй л гэж хармаар байна л да. Яг одоо сай би нэг авилгата тэмцэх газар дээр шалгаж байгаа хэрэгүүдийн дүн гэсэн чинь баг 20 их найдвар гэлөө 15 их найдвар гэлөө. Манай эдийн засгийн адилхан хэмжээний хэрэг тэнцээ шалгаж байгаа байхгүй юу? Тэр одоо нэг ёсондоо манай эдийн засгийн тэмцэхүүц хэмжээний одоо авилгалын асуудал явж байна тий. Яг нэг ёс зүй гэдэг юм чи өөр ингээл давангууд дандаа л нөгөө авилгалын асуудал болоод явчихсан шүү дээ. Энэ бол аж ахуй нэгжүүд дээр буюу за одоо Канадын засгийн газар, Английн засгийн газар гэдэг нөгөө жишээ нь бэлэг сэлтдэр үртэл ингээд юу тавьсан байдаг, хэмжээ тавьсан байдаг. $50 илүү бэлэг авч болохгүй. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч $300 илүү үндсэн бүхий бэлгийг өөртөө үлдэх хоригдсан байдаг. Тэр дүрмч байгаа шүү дээ. Төрийн албаагч сарын цалингаасаа илүү одоо бэлэг авч тэр дүрэн дээр ингээд байж байгаа. Тэгсэн мөртлөө манай ингээд авилгалын хэмжээг харахаар үрээ ингээд 15, 20 их, 80 төгрөөр ер. Энэ бүр за их 100 сая гэл ихлээл тэгэл одоо явсаргаа бүр ингээд их наяатар яригдаг очиад тань л да. Тэгээд тэр улсууд нь тэрэнд нь холбогдоод яваад айгүй нэр томруунаар тодруунаар ингээд холбогдоод явж ирсэн улсууд нь шалгаж яана гэж байгаа л тэгэл их хурал төвш явчихдаг. Тайн тал дээр ямар бодлоо. Гэхдээ яах юм бэ? Энд дэр юу хэлэх юм бэ? Өнөөдөр манай нийгмийн байж байгаа байдал ч тэгэл энийг яг одоо эрс шинчлэх хэрэгтэй. Ийм хүмүүсийг дахиж одоо оруулахгүй байх хэрэгтэй. Яг энэний чинь төлөө л одоо ажиллаад шүү дээ. Яруусо ёс суртахуунтай нэр цэвэр те боловсралтай чадвартай хамгийн гол нь ёс суртахуунтай те нэр цэвэр хүмүүсээ өнөөдөр улсын хурлд гаргая. Тэгээ тийм хүмүүсээ ч гэсэн дэмжиж. Ер нь бол хүмүүс өнөөдөр юугаар цангаж байгаа? Шудраг ёс зүйтэй тэр нийгмийг байгуулад өгөөч ээ гэдгээр л одоо хашгирж штэ. Ер нь хүн болгоны хүсэл тийм байна те. Одоо ер нь бол тэрний одоо эрүүл мэндэ бодох юм бол илүү одоо нөө физиологийн хэрэгцээгээр эрүүл мэнд маань чухал байсан утаа гэж ярьж исэн. За Улаанбаатар маань утаанаасаа одоо үнэхээр салж дээ тэ. Дараа жил гэхэд ингээд 100% бид нар сална гэж итгэж байгаа. Тэгвэл одоо бид нар дараагийн энэ балиар оюун ухаанд байгаа энэ утаанаасаа яаж салах юм бэ? Энэ муха ялзарлаасаа яаж салах юм бэ л гэдэг асуудал байна шүү дээ. Тэгээ ийм яриаг бол тоо би зүгээр бид нар бол тоочоод барахгүй тэ. Би бол одоо ээ маш олон жишээ ярьж чадна. Гэхдээ яаж те энэс гарах юм бэ? Одоо улс төрт би нэг юм харж байгаа. Улс төрийн салбар бохроо яах гэж орох гэдэг юм. Гэхдээ тэр бохрийг бас цэвэрлэлцсэн мээр шүү дээ. Тэнд бас ингээд хар биш цагаан байдаг гэдгийг харуулмаар байгаа байхгүй. За төрийн алд муухай яах гэж орох гэдэг юм. Яагаад төрлөө зүтгэхэд байгаа юм. Тэ төрлөөгээ зүтгэхгүйгээр хаашаа зүтгэх юм. Хүн чинь төрдөөл зүтгэх нь үсттэй те. Эн чинь өөрийнхөө нэг жоохон тусал тусдын байгаад үнэхээр нэг жоохон гэрэлтэй харагдаж чаддсан бол тэрийг бас харуулмаар байна. Тэгэхээр бас бодлогоор ийм залуучуудыг зүгээр одоо энэ би даажин те намууд залуучууд маш их орж ирж байна. Үндэндээ нөгөө нэг хингойг хараад та юунд улс төрт те өөрөө өөртөө ихтгэл сэргэлээ гэдэг нэг ямар яриа гараад ила. Тэрэн шиг
гаднаас нь ингээд хашгараад, гаднаас нь шүүмжлээд гутраа суужих хооронд одоо улс төрлөө орж ирсэн залуучууд тий. А гэхдээ энэ залуучууд л харин яг тэр цагааныг харуулах хэрэгтэй байхгүй юу? Цагаан байж чадах хэрэгтэй. Тэгхийн бол хүн ингээд энэ дотор чинь яг тэр үнэхээр цагаан байж болдгийм байна. Орон нутагт мөнгө төсөлж дээ тий. Дундаас нь ийш тийш аваа явчихдгүй нэг зууж агаад очиод тэндин шингээдэг тий. Тим төрийн төшөөд. Тэгээд нэг энэ тэндээ ингээд шат шатанд нь ингээд алга алдчихдгүй алга болгочихдгүй яг тэр ард түмнийхэн төлөө ингээд зарцуулдаг. Тим одоо тийм шударгал хүмүүс хэрэгтэй шүү дээ. Би одоо 20 оны сонгуул гараал болон одоо ялах нь ялаал ялагдах нь ялагдтал байх л та. Гэхдээ ид шид гэл ингээд өөрчлөгдөхгүй шүү дээ. Ид шид шиг тий. Хамгийн гол нь энэ дотор маш олон тийм гэрэл гэгээтэй хүмүүс гарч ирж за исто ус төрт чинь нэг ингээд явчих болдгийм байх шүү гэдгийг жишг болгож харуулах хэрэгтэй. Энэ бол хамгийн хариуцлагатай зүйл байхгүй юу? Тэгэхээр ялаад гараад ирсэн хүмүүс бол ийм шударга байж болдгийм байх. Ингиж үйлчилж болдгийм байх. Энэ их хурл те энэ төрийн алба, энэ өндөр албан тушаал гэдэг чинь ер нь бол олны төлөө үйлчлэх юм байна. Тэ улс орныхоо төлөө ингэж явах зүтгэл юм байна гэдэг харуулж чадах юм бол араас араас маань тэр сайхан зүг зал мэдлэг чадвартай хүмүүс гарч ирнэ. Тэ бид нар тедэр жишг болох хэвээр. Сая сүүлийн 30 жил бол бохир заwaan жишг болоод ямар олон залуучуудыг эвдлээв те. Одоо бид нар дараа үеийнхэндээ бид нар нөө жишг болох тийм хүмүүс нь байх хэвээр гэж бодож байгаа юм. Өөртөөсөө л эхлэх хэвээр. Үлгэр жишээ олгож харуулах хэвээр. Тэгэхээс биш яах уу гэж суугаад байвал энэ том авилгын асуудал, энэ том ёс суртахууны асуудал чинь хүн болгоо энэ дээр сүлээд одоо ингээд нөгөө ёс суртахуунгүй ёс зүггүй юм юмор чинь бид нар туучиж шүү дээ тийм үстэй харуулах хэвээр өөртөө цэг тавих хэвээр бах тийм бол наваа одоо жишээлбэл би наваас яг сайн асуултыг өргөж асуух гэдэг нь л нэг айгүй том дүнтэй ингээд хэрэгүүд явж байгаа гэсэн нэг 10 сая төгрөгийн 20 сая төгрөгийн хэрэг болж шүүхтер асуулт нь шийдэгдэл ингээд яваад байгаа хэрэг тийм ч ингээд нэг бол одоо юу гэж харах вэ? Нэг бол хонголдох гэж яадаг, нэг бол одоо ашиг сонгоны зөрчлөөр асуудлыг шийдэх ч юм уу гэдэг ингэж харагдаад байгаа хэрэг. Тэгэхээр энэ дэр байр суурь одоо энэ авилгалын томоохон эргүүдэр олж ирсэн хүмүүс усын их уралд нэр дэвшгэр горилоод яг олон хүн биш үү те? Очоод яг ингээд тоог нь гарах юм бол зөндөө олон хэрэг үүсцэн одоо яллагдагч зарим шүүхэн шатнд явж байгаа ч юм уу, зарим хэрэг үүсч байгаа ч юм уу, эсвэл зарим үнэхээр хулгай хийчихэд шүүхний одоо яаж итгэл авахгүй яваад байгаа залтын итгээд ч юм уу. Ийм одоо тоо томшгүй олон нөхдүүд бол энэ сонгууд бас эсэж байгаа юм лээ. Тэгэхээр ард хүмүүс бол нэгэнт одоо хууль үйлчлэхгүй шүү дээ. Хууль зөвд нь буруугаар үйлчлээд тий? Бурууд нь зөвөр үйлчлээд байна. Ийм тохиолдолд бол бид нэр ёс суртахууны сонголт хийх хэрэгтэй юм лээ. Ялангуяа тэр хуучин ялзарсан уйлг болсон улс төвчдөөс бол одоо салах цаг нь болсон. Би энэ 20 оны сонгуулийг бас үнэхээр айтайхан боловсралтай сайхан залуучууд дэвшиж байгаа. Учраас ёс суртахууны хувьсгал хийх ухаа гэж итгэж найдаж байгаа. Өөрчлөлт гарах зам нь ерөөсөө тийм юм байлаа гоё. Одоо чинь хасуурын гав ичээ. 100 сая асуудлыг сөгөж аргаас тавихад би бол хувьдаа маш их баярласан. Хэдийгээр атсан намд байлаа гэхдээ улс орны мань их ашиг ёс суртахуунтай үйлдэл бидний амьдралыг бол нэг номер тавьдаг асуудал. Тийм. Чамайг энэ асуудлыг сөгөж тавьж байхад эсэргээр нь чамд хэрэг үүсгээд илт үндсэн хууль зөрчсөн илт арчлын одоо үнэт зөвлөдүүдийг зөрчсөн 60 тэрбумаас бүр 700 ийм гутагшмтай ямиг хэрэг үүсэхгүй байгаа бол тэнд байгаа хууль хүчний байгууллагад хуучны хонглын чим эсвэл одоо байгаа нөхдүүдийн хонглын гар хөл үзүүр болсон эсвэл тэр хонглынхан дээр байдаг бизнесийн бүлэглэлийн гар хөл гэж би бол харах гэдэг юм л да. Энэ бол маш харамсалтай зүйл. 100 сая асуудал өнөхөр гутамшигтай шүү дээ. Тэгээ тэр арчсан нам хийж байгаа гэхээр бүр гутамшигтай байна. Ямар ёс зүй, ямар юм. Тэгээ ийм ёс зүйг хүмүүс гарчээд хариуцлага хүлэхгүй. Хэдэж ямар ч хариуцлага хүлээхгүй шүү. За. Окей. Тэгэхээр ер нь хорт хавтрын эстэй айлтхан тий энэ нэг авилгал түүнээс үүдэлтэй энэ зүйлүүд чинь ингээд одоо баг сүүлийн 15 жил 10 жил ч яригдлаа. Одоо тэгээд ковидыг бол өндөрлөгтөн бас хязгаарлаж болоод байна. Энэ авилгал гэдэг чинь бол ерөөсө ашиг сонирхол гэдэг юм чинь бол болохгүй шүү дээ, явахгүй байна. Тэгэхээр миний хэлмээр байгаа зүйл бол яг хуу нийгмээрээ ингээд жигшээд байгаа хэрнээ түүний төлөө ямар нэгэн юм хийхгүй байгаа нь ингээд авих одоо юм бодогдуулж байна. Тэгэхээр энэ сонголтоор энэ сонгуулаар дамжуулаад энэ дээр ямар нэгэн хариу үйлдэл бид нар нийгмээрээ үзүүлэх хэрэгтэй. Төрөө ярьсан энийг шинчлэх хэрэгтэй, сайжруулах биш. Шинчлэх хэрэгтэй, өөрчлөх хэрэгтэй, солих хэрэгтэй гэдэг ийм зүйлийг хэлмээр байна. Тэгэхээр нөгөө талаар болохоор
энэ цаг үеийн эзэн нь хин юм бэ гэдэг асуултууд юм яас. Энэ цаг үед хин амьдраа хин эзэн нь гэдгээ өнөөдөр бид нар харуулах хэвээр. Өнөөдөр бид нар яг өөрсдөө шалтгаалсан болон шалтгаалгүй юмныхаа үр дагаврыг бид нар хүртээд амьдарч л ерөхийн утгаар ярил тэ. Тэгш бус хууль үйлчлдэг ийм засаглалтай, ил тод бус байдалтай ийм зүйлүүдтэй өнөөдөр бид нар нүрээрээ тулцсан байж байна. Тэгэхээр энийг шийдвэрлэе гэвэл одоо өнөөдөр хаалган дээр тулаад ирсэн ба өвдөн дээр ирсэн байгаа энэ сонголтоо хийх хэрэгтэй. Бид нар үнэхээр ахаад өөрчлөх юм уу эсвэл энэ хэрэг ахаад 10 жил ярих юм уу? Авилгал болохгүй байх тий, хуулиа хэрэгжүүлээ, ингийн тгий сайхан урай лооцоо ярих юм уу? Сайхан зориг яриад явцгаах юм уу? Тэгэхээр энэ дээр бид нар бол өөрчлөе гэдэг дээр л би нэг юм ямаа. Тэгээ хоёрдугаарт нь дагдаг дагуулдаг хүмүүс байдаг. Тэгээ дагуулдаг хүний юу чухал вэ гээд үнэт зүйл нь чухал. Тэр хүмүүс ашигтай ашиггүйгээр хараад ирвэл тэгээр буруудаж байгаа гэсэн. Төрөө ярьдаг хэмжүүрийн асуудал шүү дээ. Зүг ба буруугаар харах хэвээр хүмүүс чинь ашигтай ашиггүйгээр хэмжээд ирэхлээр бүх юмний эхлэл нь тавигдаад байгаа хэрэг. Тэгэхээр төрөө ярьсан нөө ярины ихэнх асуусан логикт нь нийлж байна л да. Юу гэхээр хэн гэдгээс их шалтгаалах гээд байна. Хин бэ гэдгээс шалтгаалаа яваад байна. Тэгвэл одоо сүүлийн 4 жил чинь бид нар одоо 3% хүүтэй зээл өгдөг одоо жижиг дунд үйлдвэрлэгчдийн мэдл хууль гарсан одоо 13-4 жил босноос хойш барьцаагүй зээл байд юм байна гэдгийг мэдчих авлаа. Гэхдээ энэ чинь ингээд ийм боломжууд байхад яагаад энэ боломжуудыг хаач хасгаарлаад хиндэн энэ боломж очиод хиндэн очих юм бэ гэдэг дээр л хүмүүс асуудал юм. Тэгээд дээрээс нь түрүү ярьсан энэ хилэмгдүүлэлтийн асуудал, хууль хүчний байгууллагын завхарсан асуудал. Одоо хууль хүчний байгууллага дээр нэмээд хууль хүчээр хууль хүчний байгууллага дээр нэмээд энэ сошиал тий энэ орчинд ингэж нэмж хүмүүсийг одоо бас дарамттайг ёс зүгээр гүтгдэг энэ асуудалч бас хэрэг сэтэрлээ штт. Тэгээ одоо яг хуу томчууд бол даагаад гарчна л да. Цаг хугацааны ихээр мартагдан одоо үнэн худал нь ялгагдана. Хамгийн гол нь бидний энэ сошиал дээр байж байгаа энэ замбраагүй энэ бүдүүлэг энэ соёл одоо яг өсвөр насны хүмүүстүүдэд яг тэр чигт нь очиж байгаа. Маш олон хаалттай группүүд дээр одоо хүмүүсийг бараг одоо сургууль шилжих бол энэ хүнд тий. Бид нарт одоо бодит судалгаа байгаа. Энийг телевизээр ярих бас хэцүү байдаг. Тэгээд ганцаардтал нь тэр доторх одоо доторын дотор тал нь бол ямар ч одоо хинч биш болохтол нь ингэж хүүхдүүдийг бүүлэн хийж ингэж гадуурхаж бидний яг тэр өнөөдрийн Монголын одоо энэ Facebook дээр байгаа соёл өсвөр насны хүүхдүүд дээр минь яг байдгий шүү гэдэг одоо энэ хэцэгчүүд ерөөсөө ойлгохгүй. Тэгээ одоо энэ бүлэглэн энэ сошиал дээр хурамч аккаунтууд нээж тэ ингэж тэрэндээ энэ ямар ч ёс зүгүй тэр харилцааны хувьд тэ ямар ч ёс зүгүй а дээрэс нь энэ дээр нэг зөрчлийн хуулиар одоо яг үндэ болвол энэ баг гимт хэрэг штэ. Эн чин хэрвээ ингээд сошиал дээр ийм олон замбраагүй хүмүүс ингээд нэгдээд ийм олон хуурамч хин гэдэг нь мэддэхгүй ингээд явах юм бол эн чин яг л манай нийгмийг бүр хаашин ч эргүүлж болох юм баг үндсний ээлгүй байдалд нөлөөлөх ийм хүчин зүйл бий болчиход байгаа юм. Энийг энэ бол хамтарч хавсарч бүр хийгддэг ийм ажил те. Тэгээ одоо яг сонгуул ойртчихээн тэгээд үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлж ийн хэвлэн нийтлэх хэрэгчлөө үг хэлэх хэрэгчлөө гэж ярьдаг. Гэхдээ уучлаарай. Үг хэлж байгаа хүн бол хин нэгэн байх ёстой. Баярсайхан ярьж байгаа бол баярсайхан ярих ёстой. Хин гэдэг нь тодорхой ах ёстой. Доромжлохоосоо илүү шүүмжилж гарц шийдлийг ярьж асуудлаа төвшүүлдэг ах ёстой. Энэ соёлыг л одоо ингэ төлөвшүүлэхгүй бол энэ ёс суртахууны доротол гэдэг чинь сошиал ертөнцөөр биднийг дамжуулаад алж штэ. Энийг бас бид нар үнэхээр зөвцлөх ёстой те. Тэгэхээр хавсардаг штеп наадах чинь хавсарч явж байгаа байхгүй. Гэтэ одооны нөгөө Z generation гэдэг ааш штеп те. Тэд нар бол бас хайцсангүй гайгүй болцсон байл. Эдгэр чинь биднийг бодох юм бол илүү нөгөө технологийн ертөнцийн би сошиал гэдэг ертөнцийн жинхэнэ бүр багасаа үүсэж байгаа хүмүүсд юм байл л те. А тэр нөгөө нэг худал хуурам мэдээлэл хүлээж авдаг хүмүүжлтэй амьтд чинь мань мэтви манас дэш хууи нөхдөд хоцогдсон дээр үед нэгэ сонингоос мэдээлэл авч ирсэн нөхдүүд байдаг байхгүй. Одооны Z generation бол харьцангуй мэдээллийг харьцуулах чадвартай болсон. Хуурамч аккаунттай юмнуудыг блоклоо хийдэг. Ихэнхдээ Instagram-д илүү гоё гэгээлэг орчин цагаа өнгөрүүлдэг. Ийм болцсон юм. Миний зүгээс бол дүүгсэн. Адилхан хүүхдэл юм чинь
Бид нар одоо жоохон даяадаг байсан. Зүгээр нэг самбар дээр нэг подисны орцны хан дээр хүртэл ингээл нэг жижигхэн шоолол биччихэд аюул шаналдаг байсан шүү дээ. Тэгээ одоо энэ хинч мэдхгүй, ээж аванч мэдхгүй, багшинч мэдхгүй, тэ үеийнч мэдхгүй юм халттай группууд дотор энэ бидний энэ бүдүүлэг харилцаа, сошиалыг хэрэглэх энэ хэрэглээний одоо энэ соёл чинь тэднэр лөө нэвтрээд байгаамаа гэдэг нь бол бүр бодит байхгүй. Тэгэхээр Z generation гэхээр нэг юм тусдаа нэг хүүхдүүд гараад ирж байгаа юм шиг бид нар тийм гинэ хандж болохгүй. Тэр чинь адилхан хүүхдүүд байхгүй. Харин ч илүү баг лайк комментэн дээр унж босч идэг ийм хүүхдүүд байх гэдэг шүү дээ тий. А тэгэхээр бид нар хэрэглээгээ хангаж тий. Миний өнөөдрийн ёс суртахуунгүй байж байгаа энэ үйлдэл маань эргүүлээд хүүхдтэр минь яаж тусгаал гэдэг дээр энэ томчууд бид бодох хэрэгтэй байхгүй. Үнэхээр бодох хэрэгтэй. Энэ бол бас ёс зүйн хариуцлага дээр заавал яригдах юм шүү. Хүмүүс бол анзаардгүй. Тэгээд дээрэс нь Z generation гэдэг байгаа энэ үеийнхнийг маань хэн хүмүүжүүлээд энэ одоо сошиал өөрсдөө хүмүүжүүлж технологи хүмүүжүүлж байна. Эцэг эхчүүд өөрсдөө хүүхдүүдтэйгээ ойрхон харилцахгүй байна. Юу ч хийхгүй байна. Тэгээ хүүхдүүдээ доторгүй болчлоо. Монгол хүн монгол биш болчлоо. Гадны соёлыг сураад ээ, солонгосыг сураад ингээд тэр технологиор дамжуулаад өнөөдөр хүн үзэж байгаа юм даа л итгэж штт. Бидний уцаа маяа сууж байгаа хооронд чинь бидний хүүхдүүдийг шал өөр хүмүүс орж ирж хүмүүжүүлээд байгаа юм. Тийм асуудал сууж. Тэр эцэг эхчүүд одоо жишээ нь бид нар бол Z generation ойлгодог ойлголтуудыг өөрсдөө илүү идэвхтэй ойлгох шаардлага гарч ирж байгаа юм. Ямар дуу сонсдгийг тий? Ямар одоо соёлын одоо ялгаа бидний дунд байна. Ихэнхдээ юу үзээд байна гэдэг бол баг тэдний насан дээр өөрөө тавьж яаж ойлгож яаж нэг хэлээр ярилцахгүй л тэгтээ тэргүй бидрийг одоо баг байхтал одоо манай өвөө эмээнэр аав нар хэлдэг ус чинь аа бидрийн үед одоо ийм юм байгаагүй байсан юм аа сургаж хүмүүжүүлэх гэдэг. Тэгтээ тэд нар маань бол маш сайн үлгэрлдэг байсан байхгүй юу? Ийм зүг байгаагүй байхгүй. Эцэггийнхээ насан дээр ирсэн чинь одооны амьдарч байгаа хүүхдүүд зэтийнхэн үед бас амьдрыг үл байхгүй юу? Тэгэхээр бид бас тэднийгээ илүү ойлгож сонсох хэрэгтэй юм шиг. Тийм тийм. Тэгжээс нэг хэлийн төвшөнд ядаж дөхөж ирчээж ярихгүй бол намаг байгаа хаа тэгэл яриад эхлэх юм бол яг уу. Гэхдээ бидний өвөг дээдс бол тэр уламжлалт зан заншил те тэр одоо ахмад үе хүндлэх эх орноо хайрлах байгаа юм а гамнах те химних одоо үр зээл тавихгүй байх ч гэдэг юм уу маш олон зүйлд бид нэрийг сургасан байхгүй одоо бол бид нэг зэрэг ингэ суралцаад энэ ч яг нэг юм хэрэгтэй юм бид үгээр шүү нэг айтайхан юм хэлгээд нийгэм ажилд илүү их төвтэй оролцдог болсон байна одоо тэр нөгөө хүүхдүүд мөнгөө нийлүүлэл одоо цэцэрлэг баярал одоо ич хэдийн гайхамшиг бүтээгээд байгаа чинь дандаа ихэнхдээ зэтүүдийнхний одоо нийгмийн давалгаа л явж байгаа байхгүй тийм ч ганц хөлөн энэ дээр бас дуртаас өөр аргагүй л дээ нөхөр бол одоо өөрийн болон хандив өрөнгөөр цэцэрлэг байгуулад тэрийг нь ажилуулад тэгээ бүх энэ данс нь шилэн юм тэгээ хин эднэрг орсон байж байгаа Эрнст Янгер хэлэлцээний топ 4 аудит компаниар юм аудитаа хийлгэжтэй. За энэ бол өнөөдөр манай сэдвүүд бол биш. Гэтэ тэр бол хариуцлаа тий. Яс зүйтэй байгаа хариуцлагатай байгаа. Тэгэхээр тэр бол жишээлбэл төрийн бүс байгуулын хамгийн бодит үлгэр жишээ. За аж ахуй нэгжүүд бол бүгдээрээ тэгж хичээдэг. Ягаад гэхээр бүгд за нийт тэр тусмаа одоо нөгөө хөрөнгө мэрт бүртгэлтэй компаниуд бол бүгдээрээ тэгж явдаг. А гадаа тарилцагчтай компаниуд бүгдээрээ тэгж. За тэгтээ өнөөдөр бол компаниудын тухай ярих хэрэггүй маа. Тэгтээ энэ чинь бас төрийн бас байгуулгын ёс зүй байхгүй юу? Иргэдээс ирсэн ар түмнээс суулсан хандваа шилэн буцаага тайлгнаж гинэ гэдэг чинь ёс зүй. Тэм учраас хүмүүс яг наад асуулт чи яг өөрөөс чи асуух гэдэг л дээ. Одоо ингээд нөгөө дахиад нөгөө 100 сая руу орох гэдэг л дээ. Төрийн бас байгуулга улс төрийн нам бол төрийн бас байгуулга. Гэхдээ бид нар төсвөөс улсын хурлын гишүүдийн тоогоор мөнгө авдаг. Одоо тэр санхүүжилт нь юм дүүгээр татвар төлөгч бид нар төлдөг. Бидрээс мөнгө авч тэр нь үйл ажиллагаагаа шилэн байх хэрэгтэй, ил тод байх хэрэгтэй. Кубус, бом витамин. Кубус, ямар сахар вэ? Кубус, дүрэн жимс. Тэгээд юу гэж? Кубус, чамайг өндөр болгоно. Өндөр, өндөр, өндөр болгоно. Кубус. Шууд шарж болгодог хаан өвлөн пицца. Хаан брэнд. Шууд шарж болгодог Frozen Pizza худалдаанд гарлаа. MCS Coca-Cola-гийн бүтээгдэхүүнийг Namang Eco Express-ээс худалдан авах бүртээ 200 U-Point оноо цуглуулаарай. U-Point. Mr. Eco илгээ хайрлаа. Сансар сүлжээ дэлгүр. Schedule Sporting Tour.
агаарын мэдрэмж, агаар солид суудагчтай Memory Foam уловч. Та газар дээр хэд удаан алгалаа, одоо агаард чингүүдэх цаг боллоо. Sketch Air ямар байдгийг өнсөөд мэдрээрэй. Sketch Air-ийг зөвхөн Sketchers-аас. Улаанбаатар хөтөлбөр. Gucci. Lacoste. Hugo Boss брэндийн үнэртнүүд Duty Free-гээс баг үнээр. Эртэргүйл илүү хиндар. Улаанбаатар хөтөлбөрийн 1-р давхарт. Мосын өөрийгөө хайрлахсаар эхэллээ. Гоо сайхны бүтээгдэхүүнүүд 10-20% хямдрлаа. 5, 10, 20, 30, 40% хямдрал. Түшгийн оройхоо сайхны Duty Free-гээс дугуур үнээр. Улаанбаатар хөтөлбөрийн 1-р давхарт. Ажлын хөлмөр өрсөлдөлт бол анхаарал татдаг. Айгүй хорхон бүсгүй манад л байдаг. Өглөөнөөс арай болтол хорхон түүнийг өөрөө ирэхгүй хүн бүр гайхах юм. Гочастай ганц шүшгэд болно. Халуун байсан ч хүйтэн байсан ч миний царай хорхон байна. Гочастай ганц шүшгэд болно. Өглөөнөөс арай болтол миний царай үргэлж хорхон байна. Make-up дүгжигч Mist Beauty Japan Cosmetics. Sketch Air Sporting Tour. Агаарын мэдрэмж, агаар солид суудагчтай Memory Foam уловч. Та газар дээр хэд удаан алгалаа, одоо агаард чингүүдэх цаг боллоо. Sketch Air ямар байдгийг өнсөөд мэдрээрэй. Sketch Air-ийг зөвхөн Sketchers-аас. Улаанбаатар хөтөлбөр. Бокс мастер ханч хамтда KFC Gucci Lacoste Hugo Boss брэндийн үнэртнүүд Duty Free-гээс баг үнээр. Эртэргүйл илүү хиндар. Улаанбаатар хөтөлбөрийн 1-р давхарт. 5, 10, 20, 30, 40% хямдрал. Түшгийн оройхоо сайхны Duty Free-гээс дугуур үнээр. Улаанбаатар хөтөлбөрийн 1-р давхарт. Хамгийн сайхан өдөр гэртээ гэр бүлийнхэнтэйгээ баярлацгаая. Сансар сүч дэлгүүр. Мистер Эко илгээ хайрлаа. MCS Coca-Cola-гийн бүтээгдэхүүнийг Namang Eco Express-ээс худалдан авах бүртээ 200 U-Point оноо цуглуулаарай. U-Point. Тэгээд 100 сая төгрөг таны уулаар яг юунд зарцуулж байгаа гэж бодож байгаа вэ та? Би мэдэхгүй шүү. Тэр олон хүнээс 100 сая төгрөг аваад. Ич хэдийн орноос жишээ авах хэрэгтэй шүү дээ. Одоо яг ингээл шилэн байх хэрэгтэй байхгүй юу? Мэдэхгүй. Би тэрийг одоо юунд зарцуулж байгааг мэдэхгүй. За. За тэгэхээр яг манай нэг доллар хөвцөө эзэмшдийн эрх шиг хамгаалах холбоо бас шилэн байдаг. Бид нар бол тэр ганц ахлангийн ич хэдийн орноос маш их үлгэр жишээ авдаг. Тэгээ нэг санхүүгийн байдлаа бол нээлттэй хилд бол байн удирдал болгон тайлгнаж явдаг. Манай хөвцөө эзэмшчийн хөрөнгө 1000 төгрөгийн 2000 төгрөгийн ханд үүдэг юм даа. За яг шинэ үнцэн хуулиар бол бид нар маш зөв асуусан хариухгүй л. Би сошиалар асуусан. Тэгээ яг шинэ үнцэн хуулиар чинь бас нэг хэд хэдэн улсын хурлын гишүүдтэй холбоотойгоор хэд хэдэн хариуцлагын зүйл заалтууд орсон байл одоо чинь дүсүм мүсүү орсон дэр одоо ингээ өөрийн янз янзын оруулахгүй байх маах те. За тэрнтэй холбоотойгоор үнцэн үйл зөрчсөн гэж хүртэл үзэхээр айгүй олон заалтууд орсон байл. Гэхдээ яг ер нь бол тийм үйл гардаг. Гэхдээ тийм хариуцлагаар бас улсын хурлын гишүүд хариуцлах хүлээхгүй гэдэг бол тэр хоёрдугаар асуудал. Хэрэгч юм уу гүм бүм бит. А яг хариуцлага тооцох цорын ганц боломж угаасаа л сонгуулаар байдаг тий. А тэгэхээр бид нар чинь хариуцлага тооцохдоо тухайн хүнийг харж байгаа тавьсхан тооцолтой нэг хууль зүтсэн байна уу, ёс зүйтэй нүг гэдэг. Таны хувьд одоо ёс зүйтэй төрийн одоо түшээ гэдэг хүн ямар хүн юм бэ? Тэгэхгүй бид чи одоо ёс зүйл гэж яриад байгаа. Тэгэхэд бас нэг үзэгч өөрөө яг ийм хүн ёс зүйтэй юм байна гэдэг нь томьёолт бас дотор мэдчих хэвчтэй шүү дээ. За төрийн алба гэдэг бол төрийн алба гэд public service гэд харахаар устөрч тийм төрийн албаагч гэж хоёр өөрөөр ярих. Хоёр бие бол одоо устөрчийг ярьж байна за. Тийм. За устөрч ч гэсэн дээ ер нь бол
арт түмнээс сонгогдож байгаа, тэдний төлөөлөл болж байгаа тий. А нийгмийг сайн сайхан байлгахын тулд хамгийн оновчтой тэр сайн хуйлуудыг санаачлан гаргаж баталж тэр нийгэм төлөв төвшин амар амгалан сайн сайхан байхад тэр шаардлагад нийцсэн түүнийг бүрдүүлсэн тэр эрхцүү орчныг л одоо бүрдүүлэх гэж сууж байгаа хүмүүс гэж бид нар харж байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ ийм хариуцлагатай одоо альбан дээр, альбан тушаал дээр очичоод хүмүүсийн итгэлээр сонгогдчоод ингээд ёс зүггүй байх юм бол одоо маш олон хүмүүс итгэл өвдөж байна тийм. Ингэх юм бол одоо ингээд л байгаа шүү дээ өнөөдөр ийм байж байгаа нийгмийн. Тэгэхээр өөрчлөх ёстой, хүмүүс нь өөрчлөгдөх ёстой. Би түрүүн бас л хэлсэн. А харин тэр өөрчлөгдөж байгаа хүмүүс нь одоо сонгуулийн өмнө чинь сайхан юм яриад гарч ирээл ингээд алга болчдөг гэдэг бол одоо ёстой хүн болгоны хэлж байгаа зүйл тийм. Тэгэхээр тэрийг харуулах л ёстой байхгүй. Бид нар ерөөсөө өөрсдөөсөө л харуулах хэрэгтэй. Үнэхээр нэр дэвших гэж байгаа юм болов уу те? Үнэхээр би чадна гэд гарч ирж байгаа юм болов уу? Одоо тэр итгэлийг нь алдахгүй ичих нүртэй байж те? А яг тэр өөрөө ямар хүмүүс шаардаад исэн? Өөрөө ямар нийгмийг хүсэж исэн те? Яагаад улс төрт ороод ирсэн? Тэрийг л харуулах хэрэгтэй шүү дээ. Одоо миний хувьд бол өнөөдөр Монгол улсын ерөнхий сайд а одоо цэвэр хүмүүсээ, ёс зүйтэй хүмүүсээ аваад юм байна. Дараагийн асуулт байна. За. Эхлээд өөр дээрээ буулгаж ярих гэдэг юм уу? Эсвэл салбар дээрээ буулгаж ярихад манай уулуурхан салбарын хувьд мэрэгжлийн ёс зүй бол асар өндөр одоо шаардлагыг бол тавихыг шаарддаг л да. Өөр орчин нөгөө тийм байгаль орчны хүндэж байдаг, эдийн засгийг хүндэж байдаг, хувь хүний ажлын байрыг хүндэж байдаг, хөрөнгө оруулагч мөнгө алдах эрсдлийг үүсгэж байдаг болохоор маш өндөр одоо ёс зүйн шаардлага тавьдаг. За би бол одоо Австрали, Азийн уулуурхан